За Монгол Улсын тэргүүн дэд ерөнхийлөгч томилогдож байгаа. Дэлгүүрийн захирал бол дэмжиж байгаа. Банкныхаа салбарт олон жил ажилласан ийм туршлагатай хүн. Энэ Ингитайун гэдэг хүний бэкграундын намтрын харсан энэ банкнд ажиллаагүй юм шүү. Би буруу хараад байна. Зүгээр даатгал матгал Америкийн банк гэдэг нь одоо ямар юм бэ гэдэг. Тэгэхээр яг Монгол банкныхаа Монголынхаа банк санхүүгийн орчныг одоо хэр туршлагатай мэдэрч яаж байгаа. Монгол банкны дэд ерөнхийлөгч гэдэг бол нэлээд хариуцлагатай алуун тушаа шүү дээ. Тэгээ ялангуяа сүүлийн жилүүдэд банкны салбарын шинчилэлгээд одоо сайн хаврын чуулганаар үртэл банкны салбарын асуудал дээр бол улсын хурлаас онцгойлон анхаарч ажлын хэсэг гаргаж хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох гэл ингээд нэлээд юм болж байна шүү дээ, тийм ээ. Нэлээд яригтай хүнд нөхцөлд ажиллаж байгаа. Банк санхүүгийн одоо нэлээд том сорилтууд Монголын банк санхүүгийн салбарт тулгарч байгаа. Тэгэхээр энэ болгон дээр одоо энэ болгоныг өөрөө юу гэж үзэж байгаа юм? Банк сан Монголынхаа банкнд бол ажиллаагүй юм шиг харагдаад байна. Тэгэхээр өөрийг нь нэг бас юуг нь сонссон зүг баха. Би зүгээр тухайн банк оронт харьяалдаг болохоор сая нэгдсэн чуулганаар орж ирж байгаа болохоор нь өөрөөс нь бас нэг үгийн сонсъё гэж бодож байна. За. Тэгээ Монгол банкны тоо хууль зааснаар Монгол банкны дэд ерөнхийлөгчид санхүүгийн эдийн засгийн салбарт ийм өндөр мэдлэгтэй босролтой байх ийм шаардлага тавигддаг. За энэ хоёр хүнийг нэр төвшүүлэхдээ Монгол банкны тухай бол өнөөгийн шаардлагад нийцүүлээд Монгол банкнаас нэр төвшүүлэхдээ Монгол банкны тэргүүн дэд ерөнхийлөгч бол сая томилсон Арилжааны банкнд ажиллаж исэн туршлагатай байх хэрэгтэй юм байна. Яг тэгвэл энэ банкны хяналт шалгалт Арилжааны банктай холбоотой асуудлуудаа бол тэргүүн дэд ерөнхийлөгч хариуцдаг. За Монгол банкны дэд ерөнхийлөгч бол төлбөр тооцооны систем саяны яриад байгаа дижитал банкны систем орчин үеийн төлбөрийн систем үндэсний төлбөрийн систем клиринг тооцоо за энэ санхүүгийн асуудлуудаа төлбөр тооцооны системийн асуудлаа хариуцдаг. Тэгэхээр энэ шаардлагадаа нийцүүлж Монгол банкны ерөнхийлөгч нэр төвшүүлж байгаагаа ирүүлсэн албан бичгтээ дурцсаныг онцон тэмдэглэж байна. За Эвтай 89 дугаар микрофон нэр төвшөгч асуулт дээр. За Баатар бүлэг гишүүний асуултанд хариулъя. Би 2007 оноос хойш Монгол улсын санхүүгийн зах зээл дээр санхүүгийн зохицуулах хороонд 2007-11 оны хооронд даатгалын улсын байцаагч хяналт шалгагчаар ажиллаж байсан. 2013-15 онд Bank of America-д American Bank-ын Лондонд compliance буюу хууль нийцлийн багт эхлээд дадлагчгчаар дараа нь бол үндсэн мэрэгчлэнээр ажиллаж байсан. Монгол төв банкны тухай хуулиар Монгол улсын төрийн мөнгөний бодлогыг хэрэгжүүлэхээс гадна макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангах үндсэн үүрэг хүлээдэг. Макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангахад дан ганц мөнгөний бодлогоос гадна санхүүгийн зах зээл дээрх оролцогчдын эрх ашигийг хамгаалах, санхүүгийн зах зээл дээрх үйл ажиллагааг илүү наривчлалтай зохион байгуулалттайгаар зохицуулах үндсэн үүргийг санхүүгийн зохицуулахаар одоо хамтран хүлээдэг. Тэр ч утгаараа даатгалын зах зээл нь санхүүгийн зах зээлийн үндсэн бүрэлдэхүүн хэсгийн хувьд бол Арилжааны банк санхүүгийн зах зээл дээр бол томоохон үүрэг хүлээдэг. Энэ чиглэлд ажиллаж исэн туршлагаа ашиглан Монгол банкны үйл ажиллагааг санхүүгийн зах зээл дээрх оролцоог илүү нэмэгдүүлнэ гэсэн бодолтой байна. За Бацаандын гишүүн, Жолобсрынгийн Бацаандын гишүүн асуулт асууж үг хэлнэ.